Сайн байцгаана уу? За, яг одоо би Франкфурт руу нисэх гээд онгоцны буудал дээр ирсэн байна. Сэтгэгдэл маш их өндөр байна. Франкфурт очоод одоо ямар соёл иргэншил, ямар одоо орчин хүлээж байгааг тэсэн ядан хүлээж байна. Ямар ч байсан өнөөдөр шалгалтандаа тэнцээд, ярилцлагандаа тэнцээд Ausbildung хөтөлбөрөөр Герман улс руу зорих гэж байгаадаа маш их баяртай байна. За, ерөнхийдөө бол аймар их хүлээлттэй байна. Миний хувьд сургууль ямар байгаа бол одоо тий орчин ямар байгаа бол орчиндөө яаж хурдан дасан зохицох бол гэсэн маш их хүлээлттэй байна. Гэхдээ мэдээж гоё болох байх аа. Өнгөрсөн оны 7 сарын 20-оос эхлээд өдийг хүртэл сурсан. За, одоо би хоёрын хэлний түвшинтэй. За, миний хувьд бол герман хэлийг сурахад маш их сонирхолтой. Бас тэгээд маш их олон бэрхшээлүүд гарсан ч гэсэн, шантар тохиолдол байсан ч гэсэн хичээлээ тууштай хийгээд явсны үр дүнд шалгалтандаа тэнцээд одоо ингээ амжилттай явах гэж байна. Цаашдын зорилго бол одоо Герман улсад амжилттай ямар ч гэсэн одоо суралцаад сургуулаа төгсөх. За, дараа нь болохоор тэндээ ажиллаад соёл иргэншилтэй танилцаад бас хэлээ сайжруулаад тэгээд Монголдоо цаашдаа ирээд ажиллаж амьдрах төлөвлөгөөтэй байгаа. Гэр бүл, найз нөхөд, хамт сурч ирсэн найз нөхөд бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд удахгүй уулзъя. Баяртай.